Улсын хурлын дарга хүмүүсүүдээ Монгол Улсын их хурлын тухай хуулийн 17-р зүйлийн 17-гийн 3-5 Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 26-р зүйлийн 26-гийн 3 заасныг тус тус үндэслэн тусгай нэлтийн дэд хорооны бүрэлдэхүүний тухай асуудлыг аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хороо 2020 оны 7 сарын 7-ны өдрийн хуралдаанаар хэлцээ дараах санал дүгнэлтийг чуулганы нэгдсэн хуралдаан танилцуулж байна. Тусгайлалтын дэд хорооны бүрэлдэхүүн улсын хурлын гишүүн Норвын Алтауыг Төмөрбаатарын Аюур сайхан, Сүхбаатарын Батболд, Даштанбэрлийн Батэрдэн, Борхуугийн Дэлгэр сайхан, Цэгдвийн Сэргэлэн, Бямсрынгийн Инх хамглан нарын нэрийг тус тус дэвшүүлснийг байнгын хорооны хуралдаанд орсон гишүүдийн олонх тэмцсэн болно. Сүхбаатарын хүн гишүүдээ тусгайлалтын дэд хорооны бүрэлдэхүүн тухай асуудлаар аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хороон сарсан санал дүгнэлтийг хэлсэн шийдвэрч хэв та бүхнээс анхаарал татсан баярлалаа. Одоо байгаль орчин